Сайн уу сонсогчдоо. Манай Тсахим Намжил подкастын маань эхний дугаар та бүхний сонорт хүрэхэд бэлэн болсон байна. Намайг Анока гэдэг. Өнөөдөр надтай намаа хамт ярилцсанаа. Сайн байцгаана уу? За, юуны түрүүнд бит хоёр Тсахим Намжил подкастынхаа нэрний талаар бяцхан тайлбар өргүүлээ. За, бүгдээрээ зарцаа намжил гээд үлгэр байдгийг багтаа сонсч ирсэн байх. Номон дээр нэг залуухан лам хийдэд шавлаад юу ч сураагүй талаар мэдээж эхлээ гардаг тий. Гэхдээ багш нь ганцхан юм зааж өгдөг. Сонсон болгоноо цээжлээд яваарай гэд. Тэгээд сонсон болгоноо гэртээ харих замдаа цээжилж явсаар байгаад хэцүү бэрх даалгаврыг даваад ад жаргалтай амьдарч төсдөг талаар өгүүлдэг. Үүнтэй ижилхнээр манай подкастын зорилго бол туслыг хураавал далаа, доослыг хураавал эрдэн гэдэг шиг за сонссон, уншсан ном, туршлага энэ бүгдийг харамгүй хоорондоо ярилцсанаар илүү сайн өөрийгөө бий болгох, илүү сайжрах талаар бидэд бол хичээж та бүхэнтэй хамтдаа ярилцаж энэ подкастуудыг бол өнгөрүүлэх болно. За ингээд өнөөдрийн маань анхны дугаараар бид хоёр ном сонгоод авчихсан байгаа. За тэгээд энэ талаар намаа илүү дэлгэрүүлж ярих уу? За юуны өмнө анхны дугаарыг хийж байгаадаа маш их баяртай. За тэгээд бид хоёрын сонгож авсан ном болохоор за 100 ways to be a better boss, mind tools for managers гэдэг нэг ном байгаа. Нөгөөт нь болохоор Harvard Business Review буюу нөгөө Harvard их сургуулиас бэлтгэн гаргадаг Managers Handbook буюу 17 skills leaders need to be stand out гэсэн ийм хоёр номыг сонгож авсан байна. За энэ хоёр номын гол ялгаа нь болохоор нэг нь бол илүү tools буюу арга хэрэгсэл дээр илүү төвлөрсөн. Нөгөө ном маань болохоор хувийн илүү чадвар дээр төвлөрсөн ийм хоёр ном байгаа. За ер нь бол агуулгын хувьд ерөөхдөө ижил төвшний цар хүрээний хувь бас нэлээд ижил ийм хоёр ном байгаа. Тэгэхээр энэ ном битээр ер нь яагаад сонгож авсан бэ гэхээр бас л нөгөө манай Монгол ардын зүрц зүгтэй утга нэгэн биед сад гэрээзас төрөөс гэдэг шиг ерөнхий бүх концепц нь болохоор manage yourself, manage others, manage business буюу энэ зүрц зүгтэй бол яг утга нь бол хавцалдаж байгаа. Тэгэхээр өнөөдрийн эхний дугаар маань manage yourself буюу өөрийгөө таньж мэдээд өөрийгөө удирдах талаар бид хоёр өгүүлэх болно. За ингээд эхэлцгээе. За өөрийгөө эхлээд бүх юм ойлгохоос эхэлж байгаа. За эхний подкаст маань зөвхөн өөр дээр ерөнхийдөө төвлөрнө гэсэн. Тэгэхээр өөрийгөө ойлгохын тулд хамгийн ихний арга хэрэгсэл маань бол the big 5 personality model буюу зан төлөвийн 5 загвар гэж байгаа. Тэрийг бол нэлийн дэлхийд даяар түгээмэл хэрэглэгддэг загвар юм байлээ. За энэ дээр бол 5 нээлттэй байдал, үнэнч сэтгэл, за гадагшаа чиглэсэн байдал, ээлдэг байдал, за сэтгэл зүй гэх хэрхэн удирдах талаар 5 төрлийн зан төлөв байгаа. За энэ 5 зан төлөв дээр өөрийгөө ямар гэдгийг ойлгоод тэгээ аль нь арай дунтжаас дагуурын, аль нь ерөнхийдөө болоод байгаа гэдгийг ойлгосны дараа энэ дээр ажиллах боломжийг бол бас олгоно гэсэн үг. За тэрний дараа бол нөгөө personality SWOT analysis буюу өөр дээрээ SWOT шинжилгээ хийж үзэх байгаа тийм. Чиний давуу тал чи юу юм? Өдийг хүртэл ингээд амьдраад ирэхэд чин тулгарсан асуудлуудыг чи яг яаж даван туулж исэн тийм. Бусдаас илүү чиний онцгой давуу байдал чи юу юм? Хэрвээ ямарваа нэгэн зүйл гараад чиний угналт байсан бол юун дээр алдсан? Бусдтай харьцуулахад чиний сул тал юу байсан? За тэгээд мөн түнчлэн ирээдүйн боломжууд чамд байгаа юу? Эсвэл аюул чамд тохиолдох эрсдэл байна уу гэдэг талаар өөр дээр анализ хийж үзэх талаар байгаа. За тэрний дараа бол нөгөө personal goal setting буюу өөрийнхөө зорилгыг хамгийн гол нь наривчлан тодорхойлох хэрэгтэй байгаа. Хүн болгонд л мөрөөдлөд шүү дээ. За би нэг тийм болох хэрэгтэй, тийг ингэн гэд тэрэн шиг эхний 10 жилээ ер нь бол төсөөлөөд за тэгээ тэрийг хамгийн гол нь наривчилж цаасан дээр буулгах хэрэгтэй. За буулгахтаа бол бүх ингэж талбарыг хамрах хэрэгтэй гэж байгаа. Зөвхөн карьер, гэр бүл гэлтгүү, чиний санхүү ямар байх ёстой юм, боловсрол чи ямар байх ёстой юм, хобби чи ямар байх юм, чиний амьдарч буй утга учир чи ер нь юу байх юм гэдгийг олно. За тэгээд энийгээ илүү зорилт болгоно гэж байгаа мөрөөдлүүдээ. Гэхдээ зорилт болгохтаа бол смарт буюу нөгөө смарт зорилгын смарт шалгуур үзүүлэлтэд бол нийцэх хэвц байх ёстой, тодорхой хэмжигдэхүй зүрхүйц ч юм уу байх ёстой. За тэгээд 10 жил мэдээж хол учраас 10 жилийг өөртөө улам ойртуулах ёстой. Тэ 1 жил рүү, 3 жил рүү, 5 жил рүү тэ зорилготой хүрэх хөтөлбөрүүдийг бас боловсруулалт шинж сургууль сурна, хэлний курс сурна.
ч гэдэг юм уу те эрүүл мэндийн хувьд магадгүй дасгал хөдөлгөөн жимэнд явна ч гэдэг юм уу. Тийм байдлаар илүү хөтөлбөр болгосноор чиний юм чинь илүү тодорхой болно гэдгийг нь харуулдаг байгаа. За тэрний дараа бол бас хамгийн чухал зүйл бол өөртөө итгэлтэй байдлаа хөгжүүлээ. Тэ чи хэрвээ өөртөө ер нь бол баг зэрэг итгэлтэй байхын тулд болвол чи ингээ ирээдүр рүүгээ итгэлтэйгээр алхах шүү. Тэгээ юунаас чи өөртөө итгэл авдгаа бас бодож үзээрэй. Нөгөө давуу талаа олцсон зоригтой байгаа учраас чи аль юун дээр илүү өөртөө итгэлтэй байх хэрэгтэй гэдгээ сайн бодож үзэх ёстой шүү гэдгийг энд дээр дурдсан байлээ. За мэдээж тэрний дараа бол ерөнхийдөө өдрийн тэмдэглэл хөтлөх гэдэг юм уу та. Тэ? Бусдад яаж нөлөөлдгийг, ямар сэтгэл зүйн юунд хүрэгдгийг гэдгийг сайхан тэмдэглээрэй гэсэн байгаа. Өөртөө тухайн өдөр тохиолдсон 3-5 сайн зүйл чинь юу юм? Төвхтэй байдал гарч ирсэн бол чи яаж даван тулсан ингээд энэ бүх зүйлээ тэмдэглэх юм бол нөгөө чиний өөртөө итгэлтэй байдал чинь бас сайн хөгжин нэмэгдэн тэ. Дээрээс нь нөгөө зоригтой хүрч байгаа юу үгүй юу гэдгээс өдрийн тэмдэглэлээрээ дамжуулж шалгах боломж бас олгогдчихж байгаа гэсэн үг. За тэрний дараа бол өөдрөг сэтгэлгээтэй байх хэвээр, энийгээ хадгалах хэвээр, сөрөг бодлуудыг устгаж явах хэвээр гэх. Энэний хамгийн чухал зүйл бол яг хоо ерөнхийдөө нэг гүнзгий амьсгал, таавшир энтергээд аргууд байгаа боловч хамгийн чухал нь бол автоматар орж ирдэг сөрөг бодлуудаа сайн тэмдэглэж авчий. Шууд юуч бололгүй толгоонд чинь ямар ч фактгүй, ямар ч баримтгүй зүгээр муу бодол орж ирдэг бол тэр муу бодлуудаа тэмдэглээд устгах хэвээр. Тэрнийхээ эсрэг арга хэмжээ авч тэгжиж нөгөө стрессээс хол байна шүү гэдгийг энэ дээр бас харуулж байгаа гэсэн үг. За тэрний дараа бол нөгөө өсөлтийн сэтгхүү. За түрүү хамгийн ихэнд дурдсан нөгөө 5 big personality моделийн хамгийн нэгдүгürt бас нөгөө openness буюу нээлттэй байдал гэж байгаа. Энэ өсөлтийн сэтгхүү хоёр ерөнхийдөө нөгөө суур үзэл нэжлэхэн санагдсан юм руу тэмүүл, үргэлж сайн руу тэмүүл, хүсэл эрмэлзэлтэй бай. Хэрвээ унсан ч гэсэн чи сонголтууд байдаг гэдгийг үргэлж бод, өөрийгөө ив тэ нөгөө сөрөг бодлуудаа түрүүн автоматар орж ирдэг сөрөг бодлуудаа устгах, зоригтой хөдөл, итгэлтэйгээр хөдөл тэ ямар нэгэн шин зүйл эхлэхэд чамд юу эхлээд төрдөг вэ? Айдас уу? Догтлол уу тэ тэр зүйлсүүд дээр анхаараа. Тэгжиж чи өөрийгөө ойлгоо шүү гэсэн тийм эхний хэсэг маань нэг иймэрхүү байдлаар дуусч байгаа гэж хэлэхэд болно. Сайн нөгөөний дурдлаа шүү дээ, тэ SWOT анализ хийн гэж юм тэ. Бид нар ер нь бол нөгөө өдөр тутамдаа энийг сонсч ирсэн юм шиг мөртлөөсөө хичээл дээр ч гэсэндээ хуучин бүр үздэг шүү дээ. Гэтэл яг нөгөө нэг хэрэглэн дээрээ тулахаар дандаа ингээд шууд байгууллага дээр ч юм уу бизнес дээр гаргаж ирээд хэрэглээд байдаг. Тэнгүүд хувь хүн дээр өөр дээрээ хийн гэдэг нь айгүй онцгой санагдлаа та надад. Тэгэхгүй ингээд бид нар баг ажил хийж үзээгүй их сургууль байхдаа л бизнес дээр шууд туршиж үзээл нөгөө аюу хитрхи хийсвэр болоо гэж. Тэгэхэд одоо хувь хүн дээрээ тэрийг хийн гэдэг нь илүү ойрхон санагдлаа надад сая. Одоо нөгөө за боловсролын системүүд дээр ер нь бакалавр, мастер ч юм уу ер нь SWOT анализын талаар энэ аргаан маш их байдаг тий хамгийн ихэнд заадаг арга бах. Гэхдээ өөр дээрэж бас мэдээж хийдэг байх. Гэхдээ түрүүний нөгөө нэг өдрийн тэмдэглэл хөтлөх гэсэн шүү дээ. Тиймэрхүү зүйл бахаар илүү баримттайгаар давуу талаа болно тий баримттайгаар сул талаа болно. Хижээж чи өөрийгөө зүгээр олж тодорхойлно гэж байна. Тэгэхгүй ингээд ер нь хийсвэр ханддаг шүү дээ. За магадгүй миний давуу тал би юм хурдан сурдаг. Баримт чинь юу юм? Тэ? Тэгээ үнэхээр баримт байлаа. За яг ижлэх хүмүүст ийм захад би мэдээж ингэж илүү хурдан сурсан гэдэг баримт байгаад тэргээ чи нотлох юм бол нөгөө өөртөө итгэл чинь нэмэгдэнэ. За чи хурдан суралцах чадвартай гэдэг давуу талтай бол чинийг зориг байлаа шүү дээ. Магадгүй за багш болох ч гэдэг юм уу те. Тэгэхээр би хурдан суралцах чадвартай эсвэл нээлттэй гэдэг давуу талтай юм бол энэ хоёр хоорондоо холбогдож байгаа учраас би зорилготой хүрэхэд илүү төвхөн болно. Тэгээд энийг ашиглана гэж энэ аргуудыг ер нь хоорондоо холбожиж өөрийгөө ойлгоно, өөрийгөө илүү сайжруулах гэдэг талаар юм байлээ. Тэгэхээр нөгөө бүх юм хоорондоо логик холбоотойгоор аягүй сайн ажиллах хэрэгтэй гэдэг нь их чухал санагдсан. За бидний ер нь сонгож авсан ном бол нэг нь арга хэрэгсэлтэй. За тэгээд илүү дэлгэрүүлээд орох тийм илүү загвар, Excel-ийн темплейт, Word-ийн темплейт ер нь сорил тестүүдтэй. Гэтэ ер нь үнэтэй юм байлээ. Нэг нь $10-аас $50 үнэтэй. Тийм арга хэрэгсэл. За нөгөөх нь болохоор recap-тай илүү жоохон арилжсан recap-тай, action items-тай, за case study, questionnaire enter гэсэн зүйлсүүдийг агуулсан тийм хоёр ном байсан. Гэтэ сая одоо өмнөх хэсгээр бол
өөрийгөө зөвхөн таньж мэдэх талаар бяцхан аргуудаас яриад дуслаа штэ. Одоо болохоор илүү цаг төлөвлөх тал руу хэлцээ гэж бодож байна. За цаг төлөвлөхийн болохоор хамгийн анхны арга хэрэгсэл бол activity log гэж байгаа. Энэ нь болохоор түрүүн бас өдрийн тэмдэглэл. Гэхдээ тэрнээсээ арай онцлог нь өдөрт юу бичиж байгаа арай цэгцтэй хөтлөх ёстой тий. Тухайн өдөр цаг, үйлдэлийнх нь үргэлжилсэн хугацаа, нөгөө бичсэн түрүүн бүр өмнө дурдсан хувийн зорилтод чинь хувь нэмэр оруулсан нүү оруулаагүй үйлдэлүүд гэдгийг бас тэмдэглэж байгаа байхгүй юу. Тэгээд нэг хэсэг хугацааны дараа тэмдэглэхдээ сар activity log хөтлөе гэж үү. Тэгээд сар activity log хөтлөөд буцаагаад дахиад өгнөлтийн штэ мэдээж өөрийгөө уншаад үзнэ. За тэгэнгүүт чиний нөгөө зорилгот чи хувь нэмэр оруулдаггүй ажил их цагийг авсан байх юм бол тэрийгэ аль болох устгах, бусд руу дамжуулах, тэ автоматчлах. Эсвэл бүр огцом өөрчлөх, тэ. Жишээ нь чи эсвэл англи хэл сурах дээрээ шал хэрэггүй олон юм ингээд буруу аргуудыг одоо ашиглаад байгаа бол тэр аргаа өөрчилж үзэх ч юм уу, тэ. Үнэхээр чамд хувь нэмэр оруулж гэсэн гэж үзэхгүй байгаа бол чи тэрийгэ өөрчлөх ч юм уу, тэ. Тэгээ өөр дээрээ бяцхан анализ хийхэд бол дата цуглуулна гэсэн үг л байна. За тэрний дараа бол нөгөө action priority matrix гэдэг байдаг шүү дээ. Ажлуудаа сайхан бахан тэмдэглэсэн бол бас ажлуудаа хувааж болох юм гэж энэ дээр бичигдсэн байгаа байхгүй юу. Хэдүүлээ бол заагддаг шүү дээ хичээл дээр яаралтай болон чухал ажил гэд хоёр нөгөө нэг ангилж хагаад яаралтай бол чухал, яаралтай бөгөөд чухал, яаралтай биш бөгөөд чухал ч гэдэг юм уу те. Энэ дээр болохоор арай нэг өөр зүйл нь бол хоёр ангил нь болохоор чиний хүчин чармайл нөгөөх нь хувь нэмэрт оруулж байгаа нөлөөлөл гэсэн үг. Тэгэхээр хүчин чармаалт их гаргадаг мөртлөө хувь нэмэрт чинь ямарч нөлөөлөл одоо нөгөө зорилгот чинь ямарч хувь нэмэр оруулахгүй ажил байгаа юм бол тэр бол хэрэггүй бас ажил байна гэсэн үг. За тэгээ хүчин чармаалт чинь ч баг хувь нэмэр бас оруулдаггүй ажил бол бүрч хэрэггүй ажил гэсэн байгаа байхгүй. Тэгэхээр аль болох хүчин чармаалт чинь ч өндөр ч юм уу те хувь нэмэр их оруулж байгаа ажлуудаа хийгээч. Ажлуудаа бас тэгж тэр зорилго руугаа л банк чиглээч гэдэг санааг энд гаргаж байгаа гэсэн үг. За тэгээд тэрний дараа болохоор ажлуудаа ангилчихсан болвол бүр илүү нарийн ангилаад ингээд хоёр хуваан те эхлээд чи өмнө нь ингэж ангилсан одоо энэ дандаа нэг хуучин датанууд цуглуулад байгаа шүү дээ. Чи өнгөрсөн 7 хоног тэгсэн ажлууд ингэж ангилагдсан байлаа гэсэн бол тэрийг дараагийн 7 хоногийн ажлуудтайгаа холбоод үзэж байгаа байхгүй юу. Тэгэхээр би одоо өмнөх 7 хоногудад хит их англи хэл сурахтаа ч юм уу их цаг гаргацсан гэсэн мөртлөө үг багч хийжсэн те идэвхгүй аргагүйсэн бол би дараа нь энийгээ яаж сайжруулж арга техникээ өөрчлөх юм бэ гэдэг дээр анхаарал гэсэн. Тэр юу н өөрийгөө бараг компани гэж бодоод өөрийгөө байгууллага гэж бодоод бүтэн ийм дата цуглуулад анализ хийнэ л гэсэн үг. Тэгээд дараагийнхаа акшныг бас төлөвлөлнө гэсэн үг. Магадгүй нөгөө бүр их хувийн зорилго хөтөлбөрүүд боловсруулсан чинь бас өөрчлөгдөж болно шүү дээ. Тийм тэгэхээр энэ дээр бол өөрчлөлт газ урагшлаанд бол өөрчлөлтүүдийг хийгээд яваа гэсэн байна. За тэгээд хэрвээ юмнууд ч окей болоод бүх ингээд өнгөрсөн 7 хоногийн төлөвлөгөө дараагийн 7 хоногийн төлөвлөгөө ч юм уу гараад ирлээ шүү дээ тий. Тэрний дараа бол юу вэ гэхээр хугацаагаа одоо хуваарлж эхэлж байгаа. Тэгэхээр хамгийн их нь юунаас энэ тохиолдол юунаас эхэлвэ гэхээр чиний өдөрт ажиллах боломжтой цагийг тодорхойлохоос эхэлнэ. Чи хэдэд унтдیں хэдэд босдیں۔ Тэгэхээр чамд хэдэн цаг вэ? Өдрийн чи хэдэн цагт ажиллах боломжтой вэ? 10 цаг, 8 цаг. За эсвэл чи хувийн том төлөвлөгөөт бол бас дээрэс нь ажил одоо full time ажил гэдэг үл чи 8 цаг ч юм уу яг ажиллаа хэлээ шүү дээ тий. Үргэлжлүүлээд нэг 2 цаг чамд гардаг тий хувийн нөхөрлөхөнд бол энэ бүтэн цаг болоо. Тэгээ бүтэн цагаа олсны дараа нөгөө ажлуудаа сайхан ангилсан баа шүү дээ. Хувь нэмэр орохоор хамгийн ирээдүйн хэрэгтэй ажил чи юу вэ гэдэг дээр цагаа ингэж тавьж эхлэх юм байна. Цагаа зоож эхлэх гэж байгаа байхгүй. За тэгээд дээрэс нь мэдээж яаралтай ажил гарах учраас тэн дээрээ бас нэг жоохон ч ихсэн 30-аас мэдгүй цаг ч юм уу тавьж өг гэж байгаа. Тэгэхгүй бол яаралтай ажил гараад ирэнгүүт чи нөгөө баахан ажлаа хуваарлцсан байнгут стресстэй эхэлнэ үү би ч нөгөө баахан ажилтаа шүү тэгээд нервтэж эхэлдэг шүү дээ. Тэгж эхлэх учраас тэгж цагаа гарганаа гэсэн. Тэр нь өөрийнхөө хуваарийг гаргана. Ерөнхийдөө зөвхөн боссууд гэлтгүй хүн болгон өөр ингэсэн цагийн хуваартай тэмдэглэлтэй зорилготой байх талаар энэ дээр өгүүлээд байгаа юм л та. За тэгээд тэрний дараа бол нөгөө баахан цагаа хуваарлаад гаргацсан хуваарийг чинь төвлөрөхийн тулд
Тэрэн дээрээ яг тулж ажиллаханд бол чамааг юу дистракт болгодог вэ, өөмүүлдэг вэ гэдгээ бас мэддэг байх хэвээр. Тэрнээсээ зайлсхийдэг байх хэвээр. Тэ? Тэрнээс айл бол холддог. Тэрийгээ өөртөө суурлуулах, дадлыг суурлуулах хэрэгтэй гэж байгаа. За тэгээд ажлаа байнга хойшлуулад байдаг бол нөгөө Монголын маргааш дуусахгүй гэдэг шиг бол яг одоо их л яг өөрөө хөдлөл ажиллаж эхэл гэсэн. Тийм цагаа ер нь идэвхтэй ашиглаханд бол ийм аргуудыг бол хэрэглэнэ гэсэн. За тэгээд хэдүүлээ цагаа ер нь аль болох үр бүтээлтэйг ашиглах талаар ерөнхий ойлголтуудыг авсан бол дараа нь бол мэдээж юм болгон өөрчлөгддөг. За тэг өөрчлөлт явцсан чи стресс автдаг учраас тэрийг яаж даван туулах вэ талаар гарна. За энэ дээр бол хамгийн эхлээд бол нөгөө personal resilience-ийг сайжруулах буюу амьд үлдэх чадвар, нөгөө идэвхтэй байх чадвар л гэж юм л та. Өөрийгөө ямар ч уналтын үед идэвхтэй байх арга суралцаа. Тэгэхээр юу гэх вэ гэхээр мэдээж олон зүйлүүд гарч ирэн чиний төлөвлөгөөнөөс хазаахан зөндөө болно. Тэр тохиолдолд чи байнгын backup planтай. За дээрээс нь сэтгэлээр унахгүй тулд чи сонголт үргэлж байдаг гэдгийг бол байнга бодох ёстой. Өөртөө ойлгуулах хэрэгтэй. Хэрвээ ийм юм энэ маань бүтэхгүй болоо гэхэд хамгийн мудаа тэглээ яах вэ? Мэдээж хүн амьд л байна. Тэ? Амьд байгаа цагт, эрүүл байгаа цагт бүх юм болох учраас өөрийгөө үргэлж цэнэглэх хүчтэй бай, өөрийн гэсэн хүчтэй бай. Чи л өөрийгөө сайжруулна, хүчин сэтгэлийн тусам учраас чи л өөрийгөө өөртөө урам өгөн, чи л өөрийгөө зоригжуулах учраас энэ өөрийнхөө хувь хүний чадварыг хүчийг бол сайжруулах хэрэгтэй гэсэн үг. За тэрний дараа бол дахиад нөгөө түрүүний activity log гэдэгтээ ижилхэн магадгүй тэр нөгөө нэг өөрийнхөө датаг илүү сайжруулахын тулд тэр энэ дээр магадгүй нэмээд нэг шалгуур бичиж болно стресс гэдэг тийм энэ дээр стресс diaries гэж гарч байгаа юм л та. Хэрвээ чи стресс өртдөг бол тухайн стрессийн талаар бичээд яагаад стрессцэн root cause анализ гэдэг шиг яг стрессэн чинь чамд ямар сэтгэл зүй төрөв? Тэгээд тэр сэтгэл зүй чи юунаас үүссэн? Тэр одоо ямар нэгэн event юм уу үйлдэлтэй үйл ажиллагаанаас үүссэн баа штэ. Тэр чин дахиад юунаас үүссэн? Тэгээ яагаад гэдэг шиг. Тэгээд тэр бүр ууг үндсийг би яавал арилгах боломжтой юм бэ гэдгээ. Магадгүй тийм шалханыг л олоод тэрийг үүсдэг. Тэ? Тэгэхээр за магадгүй ингээд эрүүл мэндийн хувьд хэцүү байлаа гэж үдээ тэ. Эрүүл мэндийн хэцүү хит их ядраад байвал чи яагаад ядарсан? За тэгвэл өвдсөн байна. Яагаад өвдсөн? Сэтгэл зүйн хувьд юм уу, бие физиологийн хувьд юм уу те. Хэрвээ тэрийг олж юм бол дасгал хий, хөдөлгөөн хийгээд стрессийнхээ учир шалтгааныг олж эхлэх талаар энэ дээр бас дурдж байгаамаа. За тэрний дараа бол бас нөгөө бяцхан арга гэх юм бол хэрвээ чиний уур цухал төрөөдөө стоп арга гэж байгаа байхгүй. Тэгэхээр STOP гэдэг те. Хамгийн ихний стопын эхнийх нь бол стоп, зогс. Стресстэй бол шууд зогсоо. Чиний стресс түлээд байгаа үйлдэлийг зогсоо, үйл явдлыг зогсоо, стресс түлээд байгаа хүмүүсээс заагаа барь гэж байгаа. Тэрний дараа бод яагаад надад ингэж санагдах болов гэдгээ бод. Тэгээд би objective буюу бодиттой бай. Тэ хэд битим субъектив сэтгэл хөдлөл ханд, объектив хандаг. Тэгээд энэ бүр нөгөө зогсоож бүр нөгөө уг үндсээр нь авах төлөвлөгөөгөө боловсруул магадгүй өөрчлөгд эсвэл хүмүүсийн эргэн тойрныгоо өөрчил гэдэг талаар байгаа. За тэгээд дээрэс нь бол стресс бол юм болгоно өөрийн хэмжээтэй гэдэг чтэй тэр шиг стресс ч гэсэн өөрийн зөв хэмжээтэй байх юм бол бас хэрэгтэй гэж байна. Инвертэж юу модель гэдээ гарч байгаа байхгүй нэ. Тэгэхээр яах вэ гэхээр хэд их стресстэй бол чи сэтгэл зүйн зовнилтоо сэтгэл зүйн одоо нэг эрүүл мэнд ч унж эхэлнэ. Ямар ч стрессгүй, ямар сэтгэл хөдлөлгүй бол чамаас сайн гүйцэтгэл гарахгүй. Тэгэхээр өөрийнхөө тэр цэгийг барь. Одоо ингээл хүмүүс яадаг штэ. За ер нь бол урлагийнхан дуучид бол би тайзан дээр гарах болгондоо догтлдог гэж ярьдаг штэ. Тэр шиг ямарваа нэгэн догтлол айдас жижиг хэмжээгээр байвал чи бэлтгэлтэй, хариуцлагатай хандна. Хит хайн гойж болохгүй гэсэн. Хит их стресстэй бол чи юу ч хийж чадахгүй гэсэн. Тэгэхээр балансын барих хэвээр. За тэгээ дээрэс нь уналт босолтын үед бол нөгөө өмнө бас дурдсан шүү дээ ам бүхтэй бай гэдэг шиг уналт босолтоос өөрийгөө авч гарах чадвартай болж өөрийгөө хөгжүүл энэ дээр бол эерэг хандаж хэрэгтэй зарим зүйлийг бол хүлээн зөвшөөрч авах хэрэгтэй мэдээж хүн бол
робот биш учраас сайн ч юм тохиолдно, муу ч юм тохиолдно. Энийг ойлгоод үргэлж урагшаа алах гэсэн үг. За тэгээд тэрний дараа бол дахиад бас л ер нь бичиж тэмдэглэх талаар л дурдсан байгаа. Яг юу болоод чи унтсан, яагаад бүтлгүүтгцэн. Тэгээ бүтлгүүтсэн чинь чамд ямар мэдрэмж төрж чинь те. За тэгээд тэгсэнд бүтлгүүтлээс чи ямар нэгэн сургамж авсан уу, туршлага авсан уу гэж гамны болон тэмдэглэн те. Хэрвээ туршлага бол тэр туршлага чинь мэдээж хэрэгтэй туршлага бол байсан л гэж тараа. Тэгэхээр яаж сайжруулах боломжтой юм бэ? Тэгээд дүгнэ. Заавал дүгнэлтүү те. Ямар нэгэн уналтаас бол заавал дүгнэлтүү. Магадгүй шалгалтанд бэлтэж байгаад унсан бол яагаад би юун дээр алдсан бэ гэд дүгнээд тэгээд тэрийгээ сайжруул. Тэгэхгүй дахиад байдгаар ер нь байгаад гэж болохгүй гэсэн талаар болж байна. Тэгээд ер нь нөгөө стрессээ удирдах эхлээ сурцсан болвол хэдүүлээ дараа нь бол карьерийнхаа хөгжилд илүү анхаарал тавьж эхлэх боломжтой болон цэгцтэй хандаж эхлэх гэсэн үг шүү дээ. За тэгэхээр тэнд бол нөгөө энэ дээр бол MPS process гэдэг арга гарч байгаа. Meaning, тэгээд pleasure, strength гэдэг гурвны төвчлөл байгаа юм л та. Тэгэхээр эхлээд бол мэдээж тухайн чиний хийж байгаа ямарваа нэг юм чинь чиний нөгөө амьдралын утга учиртай нийцж гин үү, чамд таатай байдлыг авчирч гин үү, чиний давуу талыг ашиглаж чадчихаа юу гэдгийг бас бодолцож үзэх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн доголдол гарвал чиний стресс бас нэмэгдэнэ гэсэн үг тий. За тэрний дараа бол чи нөгөө тухайн ажлаа job crafting гэдэг тухайн ажлаа өөртөө зориулж гоё ингээд craft гэдэг чинь ингэж цаар ганцаар сийлж уран баримлалчийн байдлаар хандах нь шүү дээ. Өөртөө зориулах нь шүү дээ. Чи ажилч чинь стресстэй нөгөө түрүүний 3 таарад байгаа мөртлөл нэг л болж өгөхгүй байх юм бол магадгүй чи өөрийнхөө хийдэг үйлдэлүүдийг баг багаар өөрчлөөд үз. За тэгээ дээрээс нь тийм арга барилаа өөрчлөөд үз. Дээрээс нь нөгөө нэг үйлдэлүүдийнхээ давтамжийг өөрчлөөд үз. Магадгүй өглөө орой гэд амьдралын хөвшлтээр нөлөөлж байгаа юмнуудаа өөрчлөөд үз. Өглөө очингуудаа хийдэг юм орой ч юм уу те орой хийдэг юм өглөө олгоод үзчихэж болно гэсэн үг байхгүй. За тэгээд эсвэл харилцдаг хүмүүсээ бас өөрчлөөд үзэж болно. Тэ гадуур гараад өөр шинэ хүрээлэлтэй болж болно гэсэн үг шүү дээ. За тэрний дараа харж байгаа өнцгөө өөрчлөөд үз. Үнэхээр уулын чамд ингээд яг болсон тохирсон ажил байгаа мөртлөө болж өгөхгүй байх юм бол чиний харах өнцгөө эсвэл бас өөрчлөөд үзье гэсэн тийм санаа байгаа. За тэгээд энэ бас хамгийн чухал байдаг зүйл бол түрүүний хим хэмжээ гэдэг шиг нөгөө will of life гэж байгаа шүү дээ. Амьдралын чинь нөгөө тэнцвэртэй байдал хангагдахгүй байгаад гэж болно. Тэгэхээр энэ дээр нэгдүгээр карьер одоо энэ дээр нэг 10 шалгуур байгаа юм л та хүрдний тий тойрог байгаа. Тэрэн дээр бол карьер чинь яг болж гинөө одоогийн нөхцөлтэй боловсрал чинь болж гинөө гэр бүл, найз нөхөд, санхүү, за бие хөгжлийн хувьд болж гинөө одоо сэтгэл зүйн тааламж чи авч гинөө. За тэгээ олон нийттэй бас харилцаж чадж гинөө. Тэгээд дээрэс нь нөгөө бүтээлч байдал, артистик байдлыг чинь энэ ажил чинь ч юм хийж байгаа юм чинь дэмжиж гинөө. Дээрээс нь чамайг эерэг байлгаж чадчих гэнэ үү гэдэг дээр оноо өгөөд үзэх хэрэгтэй. Тэгэхээр энийг аягүй амархан те энэ 10 зүйл дээр нэгээс одоогийнхаа өөрийнхөө төвшөнд нэгээс 10 хүртэл оноо өгөөд муу байгаа зүйл дээр илүү төвлөрөөд ажилламаа. Их ажилтаа гадагшааж гарах боломжгүй л чи нөгөө public service байхгүй нөгөө олон нийтэд харьцаж чадахгүй байгаа учраас тэгж байгаа бол магадгүй олон нийтэд аюу олон арга хэмжээнүүд болтогдсон шүү дээ. Тэрэндээ оролцоод үз эсвэл гоо зүүн мэдрэмж сэтгэл санааны үед аюу докторгүй байвал магадгүй урлагийн одоо нөгөө керамик арт энэ төр гэл зөндөө юм байгаа шүү дээ. Тийшээ очиод үз. Тиймэрхүү байдлаар өөрийнхөө тэнцвэртэй амьдралын ажил амьдралын хүртээг балансжуулах хэрэгтэй гэсэн үг. За тэгээ сайхан балансчаад байж идэл чамд дахиад дараагийн алхам гараад ирнэ. Өөрчлөлт, transition болоод ирнэ тий. Чи дүнгэж шинэ ажилд ороод карьераа ингээд нэг дүнгэж докторжуулаад өөрийгөө удирдах эхэлчихэд дараагийн шинэ өөрчлөлт чамд гараад ирнэ. Тэгэхээр шинэ өөрчлөлтөнд бол яаж хандах вэ гэдэг бас аюул том асуудал болж эхэлнэ гэсэн үг. За ер нь бол нөгөө нэг сая ярьсанчлан ер нь бол дандаа өөр дээрээ төвлөрөх тал руу ердөөсөө яриад харин ихний хэсэг маань дурж байна тийм. Гэхдээ илүү нөгөө түүл байдлаар яаж хэрэглэх үү одоо сэтгэл санааны хямралд ороод стресслээ гэхэд тэрийгээ бичиж тэмдэглээд тэрийгээ бүр анализ хийгээд тийм юунаас болоод байна гэдгийг айгүйх ярьж шүү дээ. Одоо ингээ миний уншсан номон дээр болохоор илүү нөгөө нэг менежер болсон төвшөнд яаж өөрийгөө удирдах уу? Яаж нөгөө нэг менежер чиглэл рүүгээ цаашлаад бүр манлайлагч лидер чиглэл рүүгээ явах талаар илүү гарч ирсэн. За тэгэхээр
манлайлал руу яг шилжих үед нөгөө хүнд бас нэг янз янзын юм тохиолддог. Яг тэрний талаар энэ дээр бол дурдж байгаа юм л та. Жишээлбэл чи одоо ингээд жишээ нь багийн нэг гишүүн байлаа гэж ботход чи одоо лидер болоод менежер болоод эхлэхэд чанд юм confusion үүсдэг гэж байгаа байхгүй. Жишээлбэл одоо хүн болон таскыг өөрөөр ойлгодог тий. За өмнө нь чи зөвхөн таскыг хийнэ л гэж өөртөө зорилго тавиад төлөвлөгөө хийгээд явж исэн бол одоо менежер боллоо гэхэд чи цаашаа бусад хүмүүсийг ажиллаа хийхэд нь тий туслах, чиглэл өгөх ийм чиглэл рүү яваад эхэлдэг. Тийм учраас чи эхлээд өөрийгөө лидер, менежер болж гинэ гэдэг энэ өөрчлөлтөнд өөрийгөө эхлээд нөгөө нэг бэлдэх хэрэгтэй. Тэгээд мэдээж юм шинэ юмд очиж байгаа учраас стресстэй байна. Тэгэхээр сэтгэл зүгээ бас яаж удирдах вэ гэдэг талаар ерөөхдөө гарч байгаа. Тэгэхээр энэ номон дээр болохоор нийтлэг манлайллын нөгөө шин чанаруудыг одоо тодорхойлох тийм асуултууд байсан. Одоо оюун санааны хувьд, сэтгэл зүйн хувьд, байгууллагын хувьд тий. Тэгэхээр энэ асуултуудыг чи өөрөөсөө асууж үзээд тэгээд би болж гинөө болохгүй байна уу? Надад ямар одоо алдаа гарч ийн гэдгүүдийг ерөөхдөө тодорхойлоод өөрийгөө бас бэлдэж болох нь аим та. Дараагийн алхам руу бэлтгэх нь. Тэгэхээр нөгөө менежер хүн бол нарийн төвхтэй асуудалд хариу үйлдэл үзүүлдэг бол лидер хүн бол нөгөө илүү шинжилэл рүү, өөрчлөлт рүү чиглэсэн хариу үйлдэлүүдийг үзүүлдэг гинэ. Бусдтайгаа хамт хариу үйлдэл үзүүлэх зөвхөн өөрөө шүү дээ. Яг тим гэдэг утгаараа юудаас хариу үйлдэл үзүүлж эхэлж байна гэсэн үг байхгүй. За тэгээд яаж шилжилтийн сэтгэл зүгээ удирдах вэ гэдэг ийм бас типүүд байлаа энэ дээр бол. Ер нь бол нөгөө нийтлэг стрессийн дөрвөн их үүсвэр байдаг ч юм уу тий. За тэрэн жишээ нь үүрэг хариуцлага хэд ажлын ачаалттай болсон үед яах ёстой гэдэг энэ дээр бол сая нөгөө өмнө нь дурдсан шиг яг учир шалтгааныг нь болоо шийдлийг нь өөрөө бас боловсруулад үз гэдэг ч юм уу тий. За тэгээд асуудал шийдэх ачаал чинь чамд нэмэгдээд их. Чи эхлээд өөрөө ачаалттай байсан бол дараа нь одоо хүмүүсийн асуудлыг шийдэх чамд ачаал ирж байгаа байхгүй. Одоо хоёулынхаа өмнөх хэсгээр бол зөвхөн өөрийгөө л яаж сайжруулах вэ, өөрийнхөө стрессийг давах гэсэн бол одоо илүү бусдтай хамт стрессийг яаж давах вэ гэдэг талаар яриад тийм. Тэгээд одоо нөгөө шинэ лидер, шинэ менежер болоод тэгэхээр юмнаас аслагдаад эхэлдэг, хуучин ажилтдаг хүмүүсээс жоохон холдоод эхэлдэг, ганцаардаад эхэлдэг. Энэ үед яах вэ гэдэг хүртэл ийм зөвлөмжүүд байсан. За тэгээ өөрийгөө нөгөө хангалтгүй гэж бодох юм айдас байгаад байдаг шүү дээ. Энэ болгон дээр ер нь бол учир шалтгааныг нь болоод илүү тэрийг шийдлийг нь олох чиглэл рүү өөрийгөө шилжүүлээрэ гэдэг утгатай. Ер нь бол төрөлхийн удирдагч, төрөлхийн менежер гэж байдаггүй. Энэ бол олж эзэмшиж сайжруулж ижил бий болдог юм шүү л гэдгийг энэ дээр айгуу сайн анхааруулсан байлаа. Тэгэхээр нөгөө юу л би бас нөгөө энэ номны ихэнд хамгийн ихэнд байсан л те нөгөө Bill Gates, Steve Jobs, Elon Musk гэл мундаг хүмүүс шүү дээ тийм төрлийн төрцөн удирдагч бол ховор учраас энэ олон арга хэрэгсэл, энэ олон чадваруудыг урт удаанаар баг багаар өөртөө шингээж мэдээж бие хүн нөгөө бие засч төрөө засдаг учраас баг багаар шингээх ёстой. Бүх юм гинтийн учрлаар болохгүй. Бүх юм гинт ил бишэд гараад ирсэн юм шиг болохгүй шүү дээ. Тэгэхээр тэрний талаар бас дурдах юм байна тий. Тэр нөгөө өөрчлөлтийн явцад айгүйх шоконд ордог шүү дээ. Шоконд оронгуудаа нөгөө ганцаараа хувь хүн байхдаа нөгөө миний нөгөө би хойлгийн түрүүний ярьсан арга хэрэгслүүдийг хэрэглээл айгу мундаг байж исэн шүү дээ. Амар мундаг гоё явж исэн чинь гинт юм бүх ачаа нуруунд дээр ирсэн юм шиг санагддаг шүү дээ. Яах вүлээ гэл ингээл яах учраа олохгүй байдаг учраас яг энэ саяны өмнөх хувь хүнийг өөрийгөө нөгөө нэг удирдах аргуудыг бас өөр дээрээ ашиглаад бусад хүмүүсийн бас асуудлыг шийдэхэд нь туслаарай л гэдэг ийм мессежийг энэ номноос олж авсан гэж болно. Тэгэхээр бас юу юм бэ те ер нь ажил дээр ч гэлтгүй нөгөө залуу гэр бүл ганцаараа л идэг штеп хүн чинь тэгээ нөгөө гэр бүл болоод хоёулаа гурлаа дөрвөлээ болоод ирэхээр бас сандарч эхэлдэг штеп. Одоо миний хувьд ч гэсэн ганцаараа байжгаад аав ээжтэйгээ амьдардаг байлаа гэр бүл зохиогоод нөхөр хүүхэдтэй болсон чинь бас л нэг л мундаг ээжгээ ээж явах хэрэгтэй болно штеп гэтэл ээж ч гэсэн залуудаа бас л сандарч л явсан байлгүй дээ. Тэгэхээр тэрэнд өөрчлөлтөнд бэлэн сэтгэлээ бэлтцсэн хүлээн өөрийнхөө ер нь бол эхлээд муу байна гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй шүү тий. Тийм. Миний номон дээр сая гарч ирсэн хамгийн ихний одоо transition хэсэг бол сая хамгийн ихний бүлэг болох одоо нөгөө develop your leader mindset гэж байна. Тэгэхээр энэ бол хамгийн чухал. Бид нар яг юм шилжилтийн үед энэ mindset-ийг суулгах нь хамгийн чухал. Яг шилжилтийн үедээ маш эцэгтэй үедээ маш их анхаарлаа хандуулж өөрийгөө нөгөө нэг хянаж удирдах яваарай л гэдгийг хэлсэн байсан. Тэгээд харин юу яадаг л та нөгөө нэг сонин штэ бүгдээрээ байж агаад
бүгдээрээ зэрэг хамт ажиллаж ирсэн нэг нь мэдээч дэвшин тий. Тэгэнгүүт огцом өөр зан гаргаад иж болохгүй шүү дээ тий. Тэгэхээр тэр үед яаж өөрийгөө менеж хийх вэ тий. Тэрэн дээр ер нь тийм сонин шин санаа тий одоо бага. Ер нь бол одоо энэ дараагийн ур чадварыг ер нь бол танилцуулъя. За энэ дээр болохоор building trust and credibility гэж аахгүй. Хүний нөгөө нэг итгэл найдварыг олж ийм тий итгэлцэл бий болгоо гэсэн ийм ур чадвар байгаа. Энэ хамгийн дөрөвдөөсөө хүний менежер болсон цагт хамгийн ихний л даалгавруулж очдог гэж байгаа байхгүй. Тэнгүүтээ нэгдүгээрт бол зан чанарыг бий болгоо. Яг өөрийнхөө зан чанарыг бий болгоно гэдэг нь чиний бол яг үнцэн юм аа. Чи хүнд харагдаж байгаа чиний үнцэн гэсэн үг, байлуу гэсэн үг байхгүй. Тэгэхээр чи байнга доктортой байдлыг эрхэмлэх хэрэгтэй, сэтгэл хөдлөлөө хяндаг байх. Хитрхи экстрим нөгөө нэг сэтгэл хөдлөл гаргаж болохгүй. Зан авраа байнга анхаар, биеийн хилэмжээ анхаар хүний удирдах гэж байгаа учраас өөрийгөө бас зэгцтэй авч явах хэрэгтэй. За хүний санал хүсэлтийг сайн сонсч, асуулт асууж тий. Тэгээ бас тэр хүний хүлээн зөвшөөрөх боломжийг нь бас тэр хүнд олгож. Ингээд бидний саяны ярьж ирсэн юмнууд маань дандаа шат дахиад явж байгаа байхгүй тий. За тэгэнгүүтээ одоо тэгвэл зан чанар нь окей болж байгаа юм бол өөрийнхөө ур чадварыг бас хүнд таниулах хэрэгтэй тий. Ур чадварыг харуулахын тулд яах хэрэгтэй гэхэлэр энэ дээр бол нөгөө нэг leadership transition-ы хамгийн том эксперт гинэ. Энэ хүн Michael Watkins гэдэг хүн ер нь бол first 90 days буюу эхний нөгөө нэг 90 хоногт л чи өөрийгөө харуулах хэрэгтэй гэж байгаа байхгүй. Тэнгүүд энэ дээр нэг жижигхэн түүл нь бол яг нөгөө нэг маш хурдан ялалтыг авчрах чи 3 юм уу 4 ажил таскийг сонгож аваад тэрийг ерөөдөө хийж хэрэгжүүлэхдээ тэр тухайн байгууллага ямар соёлоор хэрэгжүүлдэг юм, яаж ажиллаа авч явд юм, нэг тэрүүгээр нь хэрэгжүүлээд эхлэх юм бол хүний итгэлийг олно, чи өөрийнхөө чадварыг харуулж байна гэж ерөөдөө ойлгож байгаа. За тэгээд саад дотоорыг шууд нураа гэж байгаа. Яаж гэхээр чи тэр саадыг олж илрүүлсэн л бол тэрийг саадыг зогсоох чадвартай удирдлагыг ол гэж байгаа байхгүй. Тэгэхээр чи өөрөө шийдэж чадахгүй байгаа бол тэр хүнээр тэр асуудлыг шийдүүлээ гэж байгаа. Тэгээд янз бүрийн олон төрлийн санаа одоо тэгээ санал санаачлагыг юу наас судал. За тэгээд өөрийнхөө үйлдэл болон өөрийнхөө шийдвэрийг байнга бусаддаа тайлбарлаж. Тэгэхгүй болохоор нөгөө энэ надад юм хэлэхгүй шууд шийдчихдэг гэж айгуу дургуутсан шүү дээ хүмүүс. Тэгэхээр тэрийг бол маш сайн нэмт тэргүүний ач холбогдол. Энэ дээр харин ерөнхийдөө л ижлэх юм байгаа даа түрүүн яасан шүү дээ. Тодорхойгүй юмнаас хүн айдаг учраас юмыг аль болох тодорхой болгох. Удирдахч болсон тохиолдолд өөртөө тодорхой ойлгохоос гадна бусдад тодорхой ойлгохыг тийм. Тэгээ өөрийгөө хамгийн гол нь юу хийж чадахгүйгаа ч гэсэндээ хэл гэж аахгүй нээлттэй бай. Тэгэхгүй болохоор нөгөө чамайг чадна гэж бодоод идэг хүнд хүлээлт үсэт идэгтэй тэрийг бас өөртөө одоо бусадтай ал нээлттэй байлаа. За тэгээд удирдлага болж байгаа, менежер болж байгаа хүний хувьд заавал нөөц төлөвлөгөөтэй бай. Тэр бол хамгийн чухал. Тэгээд чи өөрийнхөө сонгосон саналыг бусдаас нөгөө хэрэгжүүлж үзээч гэж одоо санал хүсэл тавь. Тэгэхээр чи өөрийгөө болон бусдыг нөгөө өөрийнхөө оронд тавьж үзэж надад ямар хэцүү байгаа вэ гэдгийг тэр хүмүүс бас ойлгож ич тэр хүнтэй итгэлцлийн юм харилцаатай болно гэсэн үг байхгүй юу. За тэгээд зан чанар болон ур чадвараа ерөөд нь хөгжүүлчлээ гэж үзэхэд жинхэнэ манлайллынхаа энэ чадварыг бүр төлөвшүүл нөгөө нэг одоо гаднаас юм авчирхаар чи нөгөө Монголдоо буулга тий газар тагшуулах гэл амар мундаг үг хэлэгддэг ш. Тэрийг манлайллыг төлөвшүүл гэж байгаа байхгүй. Тэр бол маш чухал юм гэж байна. Энэ бас ном дээр ер нь зүгээр сүлд бас гарна л та. Тэрэн дээр яасан штэ удирдлага leadership ч юм уу те менежер бол genuine байх хэвээр. Яг нөгөө мэдээж эхлээд бол ийм арга хэрэгслөөс хурж байгаа штэ. Мэдээж энэ бас арай өөр. Гэхдээ өөр дээр бүр суулгаад нутагшуулаад яг жинхэнэ чи юм шиг яг жинхэнэ чи өөрөө тийм болох. Яг үнэн сэтгэлээсээ тийм болох хэвээр. Үнэн сэтгэлээсээ тэгж төлөвшсөн байх хэвээр гэдэг юм байна л та тий. Тэгээд яг энэ дээр одоо жишээл тэр төлөвшүүлэхэд яах вэ гэсэн чинь өөрийнхөө түүхийг одоо бүтээ гэж байгаа байхгүй. Чи өөрийнхөө туршлагыг ингээд нээж илрүүлээд тэрнээс ирчүүч авдаг. Чиний хамт олон бас тэрнээс чи ирчүүч авдаг. Манай одоо дарга те ийм мундаг түүхтэй ийм туршлагатай хүн шүү гэдэг. Тэр чинь өөрөө чамд буцаагаад итгэл өгнө гэж байгаа байхгүй. Тэгээд ёс зүйтэй шудраг бай гэдэг л хамгийн том point нь энэ дээр байсан. Энэ ёс зүй шудраг байдал бол нөгөө нээлттэй байдлыг бий болгоно те тэр хүнд итгэх итгэлийг бий болгоно. За тэгээ энэ дээр ингээд цаашаа бүр ингээд нарийн судлаад их юм бол одоо нөгөө transition хийж байгаа удирдлагч өөрөө хамт ажиллаж байсан нөгөө хүмүүстэй яаж ажиллах вэ? Тэр хүмүүсийг яаж удирдах вэ гэдэг амар том даваа дээр очиж байгаа шүү дээ. Тэнгүү тэрэн дээр жишээлбэл
өөрийнхөө шилжилт хийж байгаагаа бусдад зөвөр болгоол тий. За тэгэнгүүтээ томоохон гинтийн өөрчлөлт битгий хий. Хүнд нөгөө гинт цочрол өөрчлөлтийг битгий хий. Гэхдээ өөрийнхөө орон зайг бол барьж, зайгаа бол барьдгаараа байх хэрэгтэй. За тэгээ өрсөлдөгч тухайн нөгөө нэг моментэд өрсөлдөж кандидат байсан шүү дээ. Хүнтэй яах вэ гэхээр тэр хүнтэй эвлэр тэр хүнийг өөрийнхөө найзаа болго. За тэгээд багийн гишүүдтэйгээ нэг бүрчлэн уулзаж ярилцчихэж чи бол лидер болоход бэлтгэгдэж байна гэж өөрийгөө үзэн юм л да. Айгу олон юм хийх нэ. Энд одоо айгу том ойлголтууд явагдаад байгаа байхгүй тий. Гэхдээ харин тий одоо яг гэмт лидер болохоор нөгөө хамгийн ихний хэсэг дээр дурддагчсэн өөрийгөө ч ойлгоогүй гэсэн хүн бол бүр бодлоод алга болгоно шүү дээ. Өөрийгөө ч ойлгоогүй, стрессийн хүчин зүйлсийг мэддэггүй. Байсан чи дахиад нэг битгүй 10-20 хүн гэсэн чи тэр хүн чи бас тус-тустай стресстэй бүр холилдох учраас цэгцтэйгээр ер нь баг-багаар өөрийгөө бэлдэх хэрэгтэй. Тэгэл бие засаагүй бол бусдыг удирдна гэж байхгүй юм байна л да тийм. За энэний дараагийн ур чадвар болохоор ер нь бол нөгөө emotional intelligence буюу сая маш их яригдсан шүү дээ. Ер нь сэтгэл хөдлөл, стресс гэл ингээл айгүй олон яриа. Сэтгэл хөдлөлөө ер нь яаж удирдах юм бэ гэдэг ойлголт гарч ирж байгаа байхгүй юу. За энийг ер нь бол анх нөгөө 1990 онд EQ буюу энэ ойлголтыг John Mayer гэдэг хүн гаргаж ирсэн юм байна л да. Гэтэл энэ бол нөгөө бит хоёрын сонгож авсан ном маань менежментийн тал руугаа илүү ном байсан тийм. Менежментийн ойлголт руу ямар хүн оруулж ирсэн гэхээр Daniel Goleman гэдэг энэ хүн IQ болон техникийн чадваруудаас илүү энэ сэтгэл хөдлөлөд удирдах чинь илүү юм аа гэдгийг гаргаж ирсэн хүн гэж байгаа байхгүй. За тэгээд сэтгэл хөдлөлийг удирдах 5 чадвар байдаг гэж ерөнхийдөө үздэг. Self awareness, self regulation, motivation, empathy, тэгээд social skill гэдэг. За эднэр дээр ер нь бол сая өмнө нь дурддагсан өөрийгөө таньж мэд, өөрийгөө зохицуул, тэгээд өөрийгөө сэтэлжүүл, тэгээд нийгмийн нөгөө public service бай гэдэг энэ ойлголтуудыг бол дахиад автчихж байгаа. За энэ дээр нэг анхаармаар санагдсан юм нөгөө ингэж санагцсан шууд нөгөө нэг юм хариу үйлдэл үзүүлэхээс юу н зайлсхий гэж байна. Гэсэн чи ямар үйлдэлүүд гэхэлэр ялгуурлах, үгүйсгэх, тэ хатаархах, санаатаагаар ажлыг тасалтуулах, за эсвэл түрэмгий байх ч юм уу тэ. Эсвэл нөгөө хит хамгаалсан байр суурьтай, эсвэл хит итгэхгүй байх. Энэ бол ердөөсөө болохгүй үйлдэл шүү гэдгийг нь бол хэлж байгаа. За тэгээд нөгөө сая ярьжсэн шүү дээ өмнөх хэсэг дээр чи нөгөө нэг ямар үйлдэл гаргахаар нөгөө хүмүүст чинь гэснээр нөлөөлдөг гэдэг тий. Тэгэхээр чиний сэтгэл хөдлөлч гэсэндээ бусдад нөлөөлдөг. Чиний багийн гишүүдэд бас нөлөөлдөг гэдгийг энэ дээр дурдсан байна л да. Тэгэхээр өөрийнхөө эмзэг зэгийг тодорхойлож байхгүй. Нөгөө стоп гэдэг шиг өөрөө ямар нөгөө extreme emotion дээр очдөг вэ гэдгээ тодорхойлоод тэрийгэ хийхгүй байх. Тэр одоо төвшинлөө очих хэвээр. За тэгээд ажилтныхаа сэтгэл хөдлөлийг удирдах эхлэе гэж байна. За энэ дээр өстой жинхэнэ саяны ярьсан чи ямар сэтгэл хөдлөл гаргадığım байна гэдгээ бичиж тэмдэглээд тий анализ хий. Яг тэрнтэй адилхан ажилтныхаагаа бас бичиж тэмдэглээд одоо шийдлийг нь бол хамтарч шийдлийг нь бол гэж байгаа байхгүй. Тэгэхээр яг эднэрийг нөгөө нэг сэтгэл хөдлөлөө үнэлэх энэ арга техникийг үнэлэх юм хуудас хэлээ. Тэгэхээр энийг та бүхэн ороод бас номын аваад уншсан бол бүглэж үзэж болох бах. Тэгэхээр энэ дээр бол чи ямар үед позитив хариу үйлдэл үзүүлдэг тий яаж сэтгэл хөдлөлөө удирдлагын гэдгээ үнэлдэг юм байлаа. Тэгэхээр тэрийг хийх юм бол илүү та нарт дөхөн болох байх гэж үзэж байна. За тэгэхээр ер нь бол өөрчлөлт явагдаад за тэгээд итгэлцлийг хамгийн түрүүнд бий болох хэрэгтэй гэсэн тий. Тэгээ 90 өдрийн ялалт хамгийн чухал юм байна. Өөрийгөө удирдах нь сэтгэл зүйн удирдах нь чухал юм байна. Тэрний дараагийн алхам юу ах вэ? За тэрний дараагийн алхам болохоор нөгөө багтай болсон маш тий нөгөө юм чинь. Багтай болсон учраас одоо positioning yourself for success буюу одоо энэ өөрийнхөө нөгөө амжилтанд байршуул гинэ. Амжилт гэдгийг хувь хүн байхтай амжилт гэдгийг юу гэж тодорхойлдог гэсэн баг байх болцсны дараа амжилт гэдэг юу гэдгийг тодорхойлж эхлэх. Энэ алхам байгаа юм л да. Тэгэхээр амжилт гэдэг тодорхойлтыг дахин тодорхойлоо. Багийн гишүүдтэй одоо амжилт гэдгийг юу вэ гэдгийг бас ойлгуулж хүлээлтийг нь бас бий болох нь тий. Тэгээд багийнхаа зорилгыг тодорхойл. За багийнхаа зорилтод одоо хүрэхэд нь байгууллагын зорилтод яаж хүрэх вэ гэдэг энэ гүүрийг бий болгох хэрэгтэй хамгийн гол. Тэгэхгүй чи багийн одоо нэг зорилгоо биелүүлэхэд компани чинь зорилготой нийцэхгүй бол яах вэ? Тэгэхээр тэрийг хамгийн гол нь уялдуулах нь хамгийн гол. За дээрээс нь менежер хүний гол үүрэг болох тий. Менежер гэдэг чинь өөрөө тэр дунд нь гүүрэн л болох хэрэгтэй хүн юм чинь тий. За тэгээд
амжилтанд хүрэхэд бол танаа баг ямар ур чадвартай байх ёстой, яаж сайжрах ёстой гэдгээл та нар сайн бодох хэрэгтэй. Түрүүний нөгөө нэг personal SWOT гэдэг шиг team SWOT гэсэн юм шүү дээ. Ямар багийн гишүүдтэй байх уу гээл те нэлээд нэр юм. Тэгэхээр personal магадгүй ажил дээр нөгөө personal goal setting гэдэг шиг team goal setting тэр нь дахиад нөгөө холбогдож гинүү гэдэг холбоосуудыг бүгдийг шалгах нь биш үү? За энэний хоёр дахь алхам нь болохоор саяны хоёулынгийнх нь ярьсан байгууллагын стратегийг ойлгох гэж байна. Одоо нөгөө нэг баг дотрын амжилт гэдгээ тодорхойлоод эхлэнгүүт нөгөө компани амжилт, компани стратеги чи юу вэ гэдгийг тодорхойлж эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр багийн стратегиас хаяарсанчлан байгууллагын стратеги уялдуулах нь. За тэгээд стратегид нь хүрэхэд нөлөөлж болох эрсдлүүдийг тодорхойлох хэрэгтэй. Гадаад болон дотоод тий. За тэгээд энэ эрсдлүүд бидний амжилтанд яаж нөлөөлөх вэ гэдгийг тодорхойлох хэрэгтэй. За тэгээд стратеги төлөвлөгөөгөө компанитаа уялдуулж төлөвлөх нь тий. Бид нэр юуг төлөвлөж чадах, юуг төлөвлөж чадахгүйгаа бас тодорхойлох хэрэгтэй. Төлөвлөж чадахгүй бас юмуд байж болно тий. За тэгээд ямар үзүүлэлтүүдийг компани үзүүлэлтүүд, компани амжилт гэж хэмжих вэ? Тэгэхээр нөгөө сая смарт аргаар тий стратегидаа яаж хүрэх вэ? Тэрийг хэмжих түүц байлгах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр наач айгуу чухал санагдлаа. Ер нь бол за яг ажил дээр тулаад эхлэх юм бол мэдээж хүмүүс цалин хөлс авдаг шүү дээ тий. Тэгэхээр тухайн яг хүн доорч ажиллаж байгаа ажилтан би юу хийгээд баг маань нээлж бүгдээрээ яг юу хийгээд компани маань юунд хүрч байгаа юм бэ гэд холбоос тодорхойл буцаад нөгөө магадгүй цалин хүсэлүүд тодорхой байх юм тий. Тэгэхгүй л нөгөө компани дээр чинь ингэдэг шүү дээ гүйцэтгэлийн үнэлгээ за бонус гэл аюул олон мотивашны төглүүд гэдэг. Гэхдээ хоорондоо яг зөв холбогдож гинүү гэдэг аягүй чухал. Тэгжээч нөгөө ажилтан би тэндээ хүрэхэд би бас нэг хэсэг нь болж нөлөөлж чадж гинүү гэдгийг ганцхан менежер удирдлагын хүн л хийж байгаа шүү дээ тий. Тийм учраас буцаад магадгүй цалин хөлсийг нэмэгдүүлэх за эсвэл арга хэмжээ авах ч юм уу бонус өгөхтэй бол чи яг ийм юм байсан гэдэг анхны нөгөө юм нь тодорхой байх юм бол илүү бүх хүн тодорхой бүх юм нөгөө араанууд хоорондоо нийлж дугуй маань хөтлөхөд бэлэн болох юм яг тийм. Одоо компани амжилтанд хүрэхийн тулд танаа баг юу хийх вэ? Танаа баг юу хийхийн тулд чи юу хийх гэдгийг зааж өгнө шүү дээ. Тэгэхээр ингээд яг step by step ердөөсөө хоорондоо уялдаатай ийм л хэсгүүд байгаа. За тэгээ амжилтаа тодорхойлсны дараа becoming person of influence гэж байна. За. Чи нөлөө бүхий хүн болох хэрэгтэй компани дотроо. Эсвэл баг дотроо тий. За ингийн тулд яах вэ гэхээр саяны нөгөө нэг өмнө нь олж авсан чамд trust тий итгэл найдвар чинь чамд тус болно нэгдүгээр. За тэгээд албан тушаал чинь өөрчлөгдөөд ингэж юм шилжилт рүү орж байгаа тохиолдолд чиний хувийн болон одоо албан тушаалын чинь хүч нь ямар вэ гэдгийг чи ойлгох хэрэгтэй. Чи хувь хүн байхдаа бол нөлөөлөх хүч чинь арай сул байсан бол чи албан тушаал дээр очиод чиний хүч өөрчлөгдөнө гэдгийг хэлж байгаа байхгүй юу? За тэгээд ерөөхдөө бол бусдад нөлөөлөх хэмжээнд бүр өөрийгөө хүчин чармайлт гаргах хэрэгтэй. Тэр чинь нөгөө нэг энгийн одоо өөртөө бол өөрчлөлт үзүүлэх чинь бол баг хэрэг болчихлоо шүү дээ. Тэнгүүд хүнд нөлөөлөх хэмжээнд хүчин чармайлт гаргана гэдэг бол хүнээс маш их нөгөө чадварыг хүчин чармайлтыг шаарддаг байна л да. Харин энэ тэнцвэрээ олох аягүй чухал санагдаад. Яг personal influence за яг зүгээр өөрийн хувьд нөлөөлөл өндөр. За тэгээд тухайн бизнес нөлөөлөх хоёр тэнцвэртэй байхгүй бол аль нэг нь гажих юм бол нэг бол өөртөө нэглэх бардсан ч юм уу тийм хүн болох нь шүү дээ. Тэгээ бизнестэй нөлөөлдөг юм байж ич ингээл болж юм гэдэг. За эсвэл нөгөө хувь хүндээ бусдаар нэг сайн нөлөөлж чаддгүй мөртлөө бизнестэй нөлөөлөд байх юм бол бас гажаад ер нь бол балансгүй тэнцвэргүй болох учраас өөрийнхөө ч гэсэн нөлөөлөл за компанида нөлөөлж байгаа нөлөөлөл хоёрыг хоёулангийн тэнцвүүхэн хөгжүүлэх гэдэг аюул чухал байх юм. За тэгээ тэр хөгжүүлэхийн тулд байна шүү дээ. Хөгжүүлэхийн тулд бусдад нөлөөлөх нөгөө нэг одоо удирдлагын арга барилыг жишээлбэл ойлго. Чи удирдлагын арга барилтаа өөрийнхөө арга барилыг ойртуулж компани тий арга барил руу чиглэнэ. За тэгээд тэдний хүлээлт таамаглалыг бас өөрөө ингээд одоо дотроо ингээд төсөөл. Тэгээд үнэхээр өөр зөрүүтэй байгаад тэр хүмүүстэй ярилцаад үз. Тэгжиж та хоёрын нөгөө хоорондын үнэт зүйлс компани нөгөө амжилт гэдэг юмыг та хоёр ойлгож эхэлж байгаа байхгүй юу? Тэгснийхаа дараа бусадтай хамтарч ажил. Бусдыг амжилтанд хүрэхэд нь тусал. Тэгжиж чи нөлөөлөх хүн болно шүү дээ тий. Тэгэхээр бусад одоо нөгөө өөртөө ойролцоо төвшний удирдлагуудтай харилцаа холбоо тогтоо.
За өрсөлдөгчөө өмнө нөгөө хамтрагч болгоорой гэж зөвлөжсэн тий. За тэгээ хамгийн гол юм түлхүүр тоглогчдыг бас ол. Түлхүүр тоглогчид бол ажлын нугалдаг хүмүүс тий. Тэр хүмүүсийг бол ол. За тэгээд тэдний сэтэлжүүлэлт нь юу вэ гэдгийг олго. Тэднийг сэтэлжүүлээд эхлэх юм бол чи тэр хүнд нөлөөлөд эхэлж байна гэсэн үг шүү дээ. Тэгээд тэдэнтэй хамтраж ажиллах цаг гарга өөрийнхөө санааг бас сурталчил гэж байгаа. Тэгэхээр айгүй хим хийх амар хим хийхээр байгаас. Компанид дээр бол маш олон нөгөө нэг төвшний харилцаа холбоонууд байгаа. Тэгэхээр энийг менеж хийх чадвар чамд хэрэгтэй шүү гэдгийг энэ номон дээр айгүй чухал болгож харуулж байгаа шүү. Дээрээс нь албан тушаалын хүч, өөрийн хүч хоёроо тэнцвүүлэх хэрэгтэй тийм. Хитрхийн нөгөө албан тушаалаараа дайраад ах юм бол наад чинь дарангуйл болоод эхэлнэ шүү дээ. Тийм учраас хувь хүнийхээ бас чадварыг дэшил хэрэгтэй. Нөгөө хэрвээ тэгэх юм бол магадгүй нөгөө хамгийн ихэнд урц ихтгэлцэл нураад эхэлнэ шүү дээ. Ихтгэлцэлгүй бол мэдээж удаа явахгүй л юм санаа юм байна л та. За, энэний дараагийн ур чадвар болохоор communicating effectively үр дүнтэй харилцах. За, нөгөө нэг дараагийн төвшин рүү бас очиод энэ хүнтэй харилцах, яаж харилцах вэ гэж байна шүү дээ. За, удирдагч болж байгаа хүн бол ер нь л өөрийн гэсэн өнгө аястай байх хэрэгтэй гинэ. Энийг юугаар тодорхойлох вэ гэхээр за жишээлбэл дуу хоолойгоо бол хитрхийх ингээд нөгөө нэг захирингуй ийм дарангуйсан хоолойтой юм бол хүн чамаг сүрдээд нөгөө тэр хүнтэй ихтгэлцэл тогтоод бас зү шүү дээ. Нүүр хувирлаа бас анхаар. За биеийн хилэмжээ анхаар те. Тэгээ ёс суртахуунтай хамтын ихтгэл үнэмшлээ бас ол. За тэгээд эрс дэс бай. Эрс дэс чинь нөгөө нэг зарим удирдлагуудыг хэрэгэлдэг аргатай шууд ингээл нэг тийгээл. Тэр хүн бол нэг аим шийдэм шүү гэл хүмүүсийн дунд амар гоё юутай болчих, имижтэй болчихсон шүү дээ те. За тэгээд хамгийн энэ сонирхолтой надад нэг сонирхолтой санагдсан 3 хэсгээс бүрдсэн жигсаалт гэдэг. Би жоохон сонио орчуулж иж магадгүй. Гэхдээ ямар ч юмн дээр ийм 3 point хөө гэж байгаа байхгүй. Ажил хийсэн ч 3 point-ыг одоо хамар тий нэг юм хийсэн ч 3 зүйлээ олох юмстай альва зүйлээ 3 том point-ыг л өгчий гэж байгаа байхгүй. Энэ бол удирдагч хүний өнгө аясыг бүрдүүлдэг нэг юм байдаг гэж. Өөрийн гэсэн 3 тодорхойлдог өнгө аястай байх хэрэгтэй байна шүү дээ. За тэгээд энэ бол одоо сүүлийн үед маш их хүмүүс хэрэглэгдэж байгаа, шаардлагадж байгаа чадваруудын нэг бичгийн чадвараа сайжруул. Одоо илтгэх чадвараа сайжруул, тэ презентацийн танилцуулга хийдэг чадвараа сайжруул. За тэгээ үр дүнтэй уулзалтыг хийдэг болоо гэсэн ийм том ойлголт энэ дотор явж байгаа. Сүүлийн үед бол маш их одоо ийм хөдөө сургалтууд явж байгаа шүү дээ. Одоо нөгөө нэг презентацийн бэлтгэж за нэг слайдн дээр нэг point орох хэрэгтэй ч юм уу те. Ийм том одоо бичих юм бол хүн харагдахгүй гэл ингээл нэлээ нарийн юм болчиход байгаа шүү дээ. За тэгээд үр дүнтэй уулзалт хийхийн тулд чи эхлээд бэлдсэн байх хэрэгтэй тий. Хүнээс нөгөө зөв асуултыг асуулж нөгөө хүнийг хаачгүйхан шиг тий. Нээлттэй байлгах хэрэгтэй тий. Гэх мэтчлэн маш олон ур чадваруудыг энэ дээр эзэмших талаар ерөнхийдөө ярьж байгаа. За дараагийнх нь. За дараагийнх нь болохоор personal productivity. За яхав энэ бол нөгөө нэг сая өмнө нь хоёулынгийнх нь хувь хүний нөгөө ур чадвараас илүүтэй ямар чиглэл рүү чиглээд байгаа гэхээр нөгөө удирдлага хүн болцсон учраас менежер хүн болцсон учраас яаж нөгөө өөрийнхөө хувь хөгжлийг хувийн бүтээмжийг сайжруулах вэ гэдэг талаар ярьж байгаа. Цагийн менежментээ одоо яаж сайжруулах вэ те. За төвлөрөх ёстой зүйлээ л төвлөр. Тэгэхгүй нөгөө бүх юм чадахгүй шүү дээ те. Тэгэхээр нөгөө саад болж байгаа зүйлүүдэд холдуул, орон зайгаа бүрдүүл гэл те. За тэгээ стресс менежмент бол заавал энэ дээр яригдчих байгаа асуудал байхгүй. Бүтээмжгүй болдог шүү дээ стресс менежмент бол. За тэгээд хамгийн сүүлийнх нь болохоор ажил амьдралын тэнцвэртэй байх юм байна. Одоо яг нөгөө нэг анх бол яг ажлыг task by task ажиллалаар хийдэг ажилтан хүн байлаа. Өөрийгөө ойлгоцсон байсан чинь удирдлага болоод тэгэхээр ажил болгоныг чи өөрөө мэдэж явахгүй шүү дээ. Тэгэхээр тэрийг ойлгоод цагаа зөв хуваарлах нөгөө хамгийн төвлөрөхтэй айгу магадгүй 3 ажилтаа л төвлөрөх. Түрүү нөгөө нөлөөлөл үзүүлж байгаа том ажлуудаа шүүрч аваа тий шүүрч авч хий гэсэн үг шүү дээ. Тэгээ ер нь бол аяндаа систем бүрдүүлээд бага нэг юм ээлж дараанд оруулаад ажиллаад эхлэхээр хурд угаас айгу сайжирдаг шүү дээ. Зөв юмнуудээр анхаарах хэрэгтэй байх л та. Тэгээ жижиг сажиг болгон дээр угаасаа л хүчрэхгүй шүү дээ. Тэгэхээр энд нөгөө яригдж байгаа бүх юмнууд төвшин болгоно өөр байгаад байна тий. Хувь хүний, тэгээ удирдлага хүний, тэгээ компани гэл нөгөө бүх өөр төвшин яригдж байгаа. Эхлээд давтагдаад байгаа юм шиг боловч төвшингүүд нь өөр гээд хамар хүрээнүүд нь өөр шүү дээ. Анзаарч байгаа бах тий.
За хамгийн сүүлийн одоо managing yourself гэдэг энэ бүлэг хэсгийн маань хамгийн сүүлийн ур чадвар бол self development. За энэ бол саяны ярьсан нөгөө career management-ээс илүү нөгөө арай компани дотор байгаа өөрийнхөө хувийн хөгжлийг бас яаж харах вэ гэдэг талруугаа илүү төлрөөд аам болов гэж би бас бодсон. За өөрийнхөө карьерийнхаа зорилгыг нэгдүгээр тодорхойлно гэж ярьсан тий. За тэгээ компани доторх боломжуудыг чи нэг ингээд ажлыг хийж агаад жоохон залхаад ч юм уу уудаад эхэлдэг шүү дээ тий. Яг тэр үед нь л чи яах вэ гэдгээл нөгөө ирж хаа гэж байгаа байхгүй. Албан ёсны одоо нөгөө HR дээр чинь байдаг ч юм уу тий. Хувь хүний хөтөлбөр гэдэг чинь хувийн хөгжлийн төлөвлөгөө ч юм уу тий. Тийм хөдөлгөөнд эхлээд судлаад үз. За тэгээ дараа нь бол бусадтайгаа ярилцаад үз чи удирдлагатайгаа ярилцаад үз өөр нөгөө карьерийн хөгжил хаагур байна гэдгийг бас хүмүүстэй ярилцаж олох. За тэгээ өөрийнхөө бас саналыг тавиад үз. За тэгээд компаниас гадуур боломжийг хай гэж байгаа байхгүй. Тэгэхээр эхлээд чи компани доторх боломжоо хайх нь үнэхээр болохгүй чамд өөрт чинь тохирохгүй ч юм уу эсвэл чиний сэтгэл ханамж хүрэхгүй байгаа бол чи дараагийнхаа компаниас гадуурхаа хайж олоорой гэсэн тийм. За тэгээ энэ дээр нэг юм одоо нэг зөвлөмж байсан л да. Тэр нь юу вэ гэхлээр шүүмжлэлийг чи өөртөө ашиглаж байгаа. За. Шүүмжлэлтэй хандаад байгаа хэсэг дээрээ чи ажил хийгдтэй байна гингүүтээ тэрийг өөрийнхөө карьерийн хөгжлийг тийшээ чиглүүлэх юм тий. Энийг ашиглах тийм бас арга хэрэгслүүд байдаг талаар ерөөдөө тэр номон дээр манд дурдсан байсан. За. Ер нь бол бид хоёр дуус тийшээ хандж штэ. Эхний менежерс бол өөрийгөө ойлгох тал дээр эхлээд зөвхөн өөртөө ярилцаад үз, зөвхөн өөрийгөө ойлгоод үз, өөрийгөө юу чаддаг, юу чаддаггүй, чиний зорилго юу юм, цагаа яаж ангилж одоо хуваарлахын, стрессээ яаж удирдахын гэдгээ зөвхөн өөр дээрээ ойлгоод өөрийгөө нэг сайхан цэгцтэй болгосны дараа шилжилт юм тий. Шилжилт хийгээд итгэлцлийн болох нь байна, зөв харилцаж эхлэх нь байна, өөрийнхөө орон зайг тогтоох нь байна, шинэ өөрийгөө бас бий болгох нь шүү дээ. Ер нь л яг л одоогийн байдлаар л бүх юм урсаад байх биш нөгөө гол горигчин олон гол горигтой нийлээд мөрөн болдог, мөрөн далай болдог гэдэг шиг байнга өөрийнхөө нөгөө тогтмол хурдыг алдалгүйгээр магадгүй өргөжж өсөх хэрэгтэй байх. Тэгэхгүй бол яг зөвхөн өөр дээрээ гацаа зөвхөн өөртөө ажиллаад улам сайжрахгүй байвал мэдээ чи дахиад стресст орно шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр юу нь яаж ажиллах анхаарах талаар бид хоёр баг ярьцлаа. Гэхдээ бид хоёрын одоо мэдээж энэ номны талаар за дээрэс нь энэ олон аргуудын талаар бол бид хоёр хурангуулаад жижигхэн танилцуулга бас бэлдээд оруулна. Тэгэхээр энэ дээр түрүүнд дурдсан манай хоёр ном болохоор орох илүү дэлгэнгүй орох сорсууд их сурвалжуудтай тийшээ бас та бүхэн ороод илүү сонирхоо судлаад үзэх боломжтой. За энэний дараагийн подкаст маань болохоор ажлыг удирдах, бусдыг удирдах тал руу бүр дахиад илүү илүү сонирхолтой болж эхлэх баг тийм. Илүү дахиад цар үрэмэн дахиад хамраад эхэлнэ гэсэн үг шүү дээ. За өнөөдрийн подкаст маань энэ хүрээд дуусж байна. За дараагийнхаа подкастаар бид хоёр болол дараагийн номны бүлэг болох managing tasks, managing teams, managing individuals за бүр цаашлаад нөгөө том төсөл хөтөлбөрүүдийг яаж удирдах уу гэдэг арай дахиад цар үрэмэн томсоод эхэлж байгаа. Тэгэхээр та бүхэн дараагийнхаа подкастыг хүлээх зураа бид хоёрын өнөөдрийн ярьсан энэ хувь хүний болон энэ арга хэрэгслүүдийг тийм удирдах хэрэгслүүдийг хэрэгжилж үзээд та бүхэн өөрсдийнхээ бас туршлагаас хуваалцаарай. За тэгээд дараагийн подкаст хүртэл түр баяртай.